За намайг Батуулын Мөгцөцөг гэдэг. Би Дорнод аймгийн Цагаан уулын төрсэн. Цөтөн орон зам 10 жилийн сургуульд өссөн юм хүн байна. Би Дорнод Монголын талд төрж, гадны Батуулын 9 хүүхдийн хамгийн том нь болж мөнгөснөр өргөж баярлаж бахархаж явдаг юм аа. Миний аав бол гадны Батуулд гэж Дорнод аймгийн Ирээн Цагаан сүм сангийн очиход насаар адуу болсон сайхан өр хүн байлаа. Ингээд энэ хүү сайхан уран бүтээлийг Монголынхаа бүх сайхан аавууд үзүүлье. Ярхад багнас минь дурсэдна Атумал нэр над минь үнэр Ханхих шиг санагдна Харадл баймар Тагадл явмар Ярхад мутаг ус минь дурсэдна Аргамаг хүлэг алас холын сонин Үлэгэр шиг хүрндэгсэ Өвгдэ суулгаад Учин хорудэ Өгдө Сонсмороо Өвн бурда ави хатуха Ярадыл сумара Ярхад ухаан бодол минь үүчээрна Алда оно алас хитийн бүхэн Тодорох шиг бодойдно Хүрэдл очимор Хүрнэдл Сатмар Үнидээд ави хатуха Ярадыл сумара Үрэдл очимар Үрнэдл сумар Үчин эрхдээд сатмар Үнидээд ави хатуха Ярадыл сумара Ярадыл сумара